Яагаад гэвэл манай шалга хүлээс сум сонсоод сум нэг хэдэн үг сонсч ил тэр юм сонсож ирэхэд бол би нэг тоодоггүй, одоо нэг тийм муухай санагддаг гэх юм да. Гэхдээ энэ удаад хэлэхгүй бол болохгүй байх гэж бодсон юм. Яагаад гэвэл яагаад Монголд байраа Монголд одоо ирж очиж гадаад амьдарч байгаа, гадаадад амьдарч Монгол муухай байна. Монгол онцгүй байна. Гадагшаа гармаар байна гэдэг сэтгэгдэл аягүй ирж байгаа байхгүй юу? Тэр нь би нэг хариу өгөхгүй, би яг хөгжлийн бэрхшээлтэй хүн. Гадаад амьдардаг 15 17 гадаад амьдарч байна. Одоо дөрөв хүүхэд, дөрөв таван хүүхдийн ээж болсон. Амьдарч байна гэж яагаад би одоо гадаад нөхөртэй тийм үү? Тэгж яагаад манай гадаад нөхөр хүртэл одоо Монгол нэг л удаа очиж үзсэн. Тэгэхэд Монголыг ямар гоё газартай, ямар гоё сэтгэлтэй хүмүүстэй, ямар гоё урд тал нутагтай. Тэр тал нутаг шиг сэтгэлтэй тийм улсууд байдаг вэ гэж нэг бодоод ойлгоод одоо Монгол байраад Монгол 100 он амьдарч өг нь угаас хүүхдүүд хичээл ном гэнэ энэ эндээ байхгүй гэдэг юм. Байгаа л та, тэгэхдээ заавал Монголд зуны 3 сар заавал Монгол байна хүүхдүүдтэйгээ гэдэг зорилго тавьчихад байгаа. Яагаад гэхээр ара энэ гадаад хүн гадаадаараа хүүхдүүдээ өсгөж болно. Тийм яг гадаад ёс заншил гадаад идэвхгүй гадаад одоо юу гэдгийг бүгд гадаад Франц тэр сэтгэхүй Франц тэр намайг өсгөж болно. Тэгж манай нүгэл тийхгүй. Заавал одоо Монгол сэтгэхүй те Монгол ёс заншилтай тийм болгохыг хүсэж байгаа. Яагаад гэхээр ганцхан юм манай нөхөр Монголын ганцхан юм тоологдох эрх чөлөө болон хүмүүсийнх нь яагаад гэдэг тэр сэтгэл нь таалагдах гэх юм. Одоо манай нөхөр тэгж ярьдаг. Монголд хэзээ ч хүн одоо энийхтэй хүртэл худлаа инээдэггүй гэж. Гэвч угаасаа өмнө. Тэгээд одоо Монголд очиод тэнд тэгээд над захын хөдөөгийн айлд ороход хэзээ ч одоо аяцаа өнгөө үнэгүй гэж гарах тэр сэтгэхүй манай нөхөрт маш их таалагдсан. Яг тэгэхээр хэзээ ч одоо хүнийг ашиглая гэдэг талаас биш, хүнийг хүн гэдэг талаас нь хардаг гэдэг нь манай нөхөрт бас их таалагдсан гэж хэлж байсан. Би одоо Францад 16 7 8 одоо бараг гэдэг ингээ амьдарч байгаа. Эхнийх Францчууд одоо Монголыг зордог. Монгол амьдрахыг хүсдэг. Тийм явц улсууд байдаг. Яг тэгэхээр Монгол зүгээр л сэтгэл тэнүү амьдардаг гэж үздэг. Тэгээ ажил хийх ёстой. Хагаад ажил хийх ёстой. Тэр бол угаасаа ойлгомжтой асуудал гэдгийг хүмүүс мэддэг. Гэхдээ юу нэг их таалагдаад байна гэхээр одоо монголчууд нэг нэгийг өргөөд босгодог, өргөөд тусалдаг. Жишээ наадын хөршөөс бас бас талах үгүй гэж хэлэхгүй. Энд бараг данс гуйх таны гайхаад хар. Тийм ээ гэх юм да. Бас нэг хэдэн хүмүүс ханд хэлэхэд Монгол муухай байна, Монгол муухай онцгүй. Бидний Монголд амьдраа. За энэ гадаад амьдардаг хүмүүсийг хүртэл би тэгж хэлэхийг сонсч байсан. Монгол би амьдарч чадахгүй мэлээ гэж. Чи тэр улсад төрөөд өссөн шүү дээ. Чи тэр улсад төрсөн шүү дээ. Чи тэр улсад амьдарсан шүү дээ. Тэр чи тэр улсад өссөн. Чиний ээж аав тэр улсад байгаа, Монгол гэдэг улсад байгаа. Тэгж байгаад би гэр бүлтэй би тэр хэлмээр байдаг. Чиний амьдрч чадахгүй чи тэндээ л юм худлаа нэг хүүхдүүдэд буруу зүйлээр зүйлэл Монгол муухай, би Монголд амьдрч чадахгүй. Битгий тэгж ярь л та. Чи бодод чиний амьдрч чадахгүй гэдэг Монгол хэдхэн зуур сая төгрөг төлөөд амьдрах га үр манай амьдрах га хүсээд байгаа гадныхан биш. Гадны улсууд чиний оронд чиний эх нутагт амьдрах гээд байхад чи тэр их би энд амьдрахгүй. Би тэгэлт. Одоо жишээ нь манай Монгол зэм малга гой год соёлчоогүй байна. Худлаа яриад байгаа чи. Би гадаад чи зам дээр явж байгаа. Ийм зүлэг олохгүй чи маш хэцүү байдаг. Зүлгэн дээр суухгүй чи. Парк ордог. Гэхдээ тэр зүлэг хуурамч. Монгол дээр борооны дараа гой чиг үнэтэй гой цэвэр ногоон үнэртдэг тийм байхгүй шүү дээ. Энд дандаа л бортой үнэртэж байгаа. Зүлгэн дээр суухад дандаа л бортой үнэртдэг. Тийм л. Тийм Монгол тэм байхгүй л тэднийг мэдэж байгаа. Гэхдээ одоо миний байгаа газар шорон зам байхгүй. Шорон замтай болох гэж мөнгө төлдөг. Тэгээд бол Би жоохон нушуу ярьж магадгүй. Гэхдээ ойлгох нэг нь ойлгоод ойлгохгүй нэг нь хаяад өнгөрөөч за юу. Тэгээд би одоо Монгол байшинтай болно гэдгээ би зүг тэгээ хүүхдэд зам болгон би Монгол явна. Тэрнийхээ төлөө би хичээ. Яагаад вэ гэхээр одоо Монголын өв соёл, Монгол газар нутаг, Монгол нэр хамгийн чухал. Надад тэр миний хүүхдүүд биш тэр. Би зарим танай хүүхдүүд гадаад хүүхдүүд ч тийм магадгүй. Гэхдээ би ээж би Монгол хүүхдүүд ээжийгээ зуршил авдаг гэж ярьдаг. Тийм болохоор зурсаараа байгаад миний хүүхдүүд Монгол гэж явна. Хан ясаараа Франц гэж явах. Яг л гэж болохоор. Зарим миний ярьсан юм ойлгомжтой байж чадсан байх гэж бодож байна. Тэгээд миний YouTube хувцсыг дагахыг хүсвэл дагаад дагахгүй хүсвэл зүгээр хайж би нэ бас нэг юм хэлэхэд одоо юу гэх удаан гадаад амьдарч Монгол амьдрах мэдэхгүй гэж магадгүй л. Гэхдээ би тэр улсад одоо Монгол гэдэг улсад би 16 нас хүртлээ би амьдарсан. Миний эцэг одоо цэвэр сүстэй Монгол улс байдаг байсан. Одоо Монголоор бол миний эцэг аягүй тийм үнсрэг байсан. Намайг хэдийгээр үнсрэг гэсэн охиныгоо Франц тэр сууж Франц хүүхэдтэй болоход бол дургуйцаагүй. Ирээдүйг хойчийг харсан. Харсан гэдэгт нь бол би итгэдэг тийм. Зарим нэг ойлгохгүй хүмүүс хэлэхэд нэг тиймэрхүү байна. Тэгээд одоо үнсрэг тиймгүй хүүхэд яг л үнсрэг болж өсдөг. Өсдөг гэж би өссөн. Үнсрэг гэхдээ одоо удлаа яг худлаа эднийг одоо тайлбар манай нутагт тийм гадных хэрэггүй. Би тэгч хэлэхгүй. Яагаад гэхээр гадныхаа эрэг иржлээ. Гадныхаас сурах юм. Хаяа. Тэгж явах ёстой гэж би үздэг, тэгээд өөрөө гадаадад ингээ олон жил амьдарч байхад гадаад гэсэн болохгүй болохгүй худлаа зүйлүүд аягүй их байдаг гэдгийг хэлэхийг хүсдэг. Тэгээд дараагийн бичлэгээр тэрийг бас хэдүүлээ ярилцж болно. Хэрвээ хүсвэл.